Монгол улсын ерөнхийлөгчийн өнгөрсөн онд гаргасан зарлигийн дагуу Олимпос медаль хүртсэн тамирчдад сар бүр урамшуул олгохоор болсон билээ. Ингэснээр үе үеийн олимпийн медальтнууд энэ оноос эхлэн сар бүр цалин урамшуул авахаар болж анхны урамшууллаа өнөөдөр гартаа авлаа. Энэхүү зарлигийн дагуу олимпийн наадмаас алтан медаль хүртсэн тамирчид 4 сая төгрөг, олимпийн наадмаас мөнгөн медаль хүртсэн тамирчид 3 сая төгрөг, олимпийн наадмаас хүрэл медаль хүртсэн тамирчид 2 сая төгрөг. Дэлхийн аварга шалгуулах тэмцээнээс олимпийн спортын зайчинд алтан медаль хүртсэн тамирчид 2 сая төгрөг. Дэлхийн аварга шалгуулах тэмцээнээс олимпийн спорт зайчинд мөнгөн медаль хүртсэн тамирчид 1 сая төгрөг. Дэлхийн аварга шалгуулах тэмцээнээс олимпийн спортын зайчинд хүрэл медаль хүртсэн тамирчдад 500 мянган төгрөгийг тусдас өгөхөөр болоод байгаа юм аа. Энэ үеэр тамирчдын сэтгэлийг нь сонслоо. За энэ бол их сайхан үйл явдал болж байна. Бидэнд бол урам зориг өгсөн залуучуудад ирээдүйнийг тодруулсан ер нь сайхан үйл явдал болж байна. Энэ бол зөв зүйтэй. Бид нэг одоо залуу нас тэр үед хийж явсан энэ олимпийн тэлхээр бас медаль авсан уусуудаа ийм их мөнгөн сан өгчөд туйлын их баяртай байна. Одоо энэс илүү одоо яах вэ? Хов заяатай л үнийг дээр. Энэ бол хамгийн гол нь тамирчид маань дэлхийн болон олимпийн наадамд амжилт гаргаж төрийнхөө алтан соёмт талбайг өндөртөргөж төрийнхөө сүлд дуулыг ихшүүлнэ гэдэг бол хүндрэлтний амьдралд одоо бас ховорхон тохиолдох ийм сайхан гавья байдаг. За энийг бол төр засгийн удирдлагууд маань ерөөсөн ямар ч одоо үн зүйлээр одоо хэмжихийн аргагүй юм сайхан үйл ажиллагаа юм байна. Энэ хүн ардыг дэлхийд ингэ тайвнаар нэгтгэдэг ганц том үйл ажиллагаа юм байна. Мөн хүний бие ялдрын хөгжлийн хамгийн дээд боломжийг шаардаж гаргуулдаг ийм одоо том арга хэмжээ юм байдгийм байна гэдгийг хүн үнэлгээ ойлгосон учраас ийм мөнгө урамшуулал олголоо гэж ингэж ойлгож байгаа юм. Энд их баярлж байна. А эдийн засгийн хувьд, ар гэрийн амьдралын хувьд энэ шагнал бол их маш их дүлхэц өөр их дээшээ гаргаж авсан ийм үйл ажиллагаа болсон гэж ингэж ойлгож байна.